хүмүүстээ трейдерс найдас гараад хайцсан бол яг тэр бутраад явсан хүмүүсийг бутарсан бол яг шүү дээ бутраа хүч өрш явсан шүү дээ ягаад ч юм гэхдээ бөөнөрөө саллаа гэд нэг зүгрүү бүгд тэр яриадсан тий тийм гэхдээ тэр хүмүүс бутрааг шүү дээ бутрааг яа нэг гадарл байцсан бидний мөрч юм бас мөрсөн гэхэд бас мэдэхгүй нэг бах тий сайн байна уу монголчууд аа өнөөдрийн шинэ дугаар хэлэхэд бэлэн боллоо та бүхэн минь тоглон сууж таалан сойрох нь баярлаа. За, доллар индекс өнгөрсөн 7 өнөخت CPI гарч ийн. За. Үнэхээр сонирхолтой юм болсон. Тэ, яаж байгаа юм бэ? Бидний яаж байгаа юм бэ? Энэ бол үнэхээр оо болохгүй шүү. За, яасан бэхээр хүлээлт 2.4% байсан. За, өнгөрсөн сар 2.4% байсан. Хүлээлт 2.4% байсан. Тэгсэн яасан? Мэдээ гарах өдөр хүлээлт 2.6 байсан. Өөрчлөгдсөн. Өөрчлөгдсөн. Энийг урж байгаа юм бэ? Үнэ хэлчээрээ. За тэгээд хүлээлт 2.6 болж өөрчлөгдөөд за тэгээд тэр хүлээлтэн дээр гарлаа. За тэгээд хүлээлт хэвэндээ гараад CPI дээр бараг чарт унах юм болов гэсэн чинь дэшээ өсөж гадрээ за доллар индекс дахиад дэшээ том импульс ороод ирсэн гэж бодож хэлж болж байна. За энэ за би ингээд энэ дугаар дээр хэлж өнгөсөн дугаар дээр чи хэлсэн дээ бас аа. За доллар индекс энд доороос хойш харжсан энэ таазрага гэдэг зүйл хөдөлгөөн дээр ерөнхийдөө маш хурдан хугацаанд төрөд төрлөө. Сурын хөдөлгөөн гэж энд нэг 10 хоног яв. За тэгээд ерөнхийдөө шууд төрөд төрсэн. За тэгээд дээдлийн таазаа сэтэлсэн учраас доллар индекс дээр нэг давуу ажиглаж чи гэж бодлоо. За яг баталгааж үтсэн давууд арах юм бол энд сүүлийн 2 лоо байсан. За энд lower high байжгаад энэ дээр lower high дэшээ эвдээд хайр хай болсон. За тийм гоот эндээс доошо унсан хөдөлгөөн мэн энийг эвдэхгүй гэдэг таамаг авсаар байгаа эндээс дэшиг гэсэн. За одоо тийгэд дэшээ гарч ирээд буцаад энэ оройгоо эвдэх нүү гэдэг хөдөлгөөн анзаарья. За энэхүүдээ бол энийг эвдчих юм бол би одоо энэ бүтэн хөдөлгөөн импульс correction импульс гэж гарч ирээд энийг бүтэн хөдөлгөөн анаа дэшиг өсөр хөдөлгөөн орж ирэх гэж анзаараад байна л да. Тэгэхээр энэ дээдлийн хөдөлгөөнийг бас таазаа айлхаг хүчтэй гэдгээс гадна аль хэр хол эвдчихэд цэсрийн хөдөлгөөн орж ирэх вэ гэдгийг анзаарья. За тэр дотлын импульсаа ингээд копито 50% юм бол за ерөнхийдөө таазаа эвдээд энэ 108 0 тик тик 02 хавцаа юм. Энэ хавцаа яваад бүтэн нэг хөдөлгөөн ханаад за тэгээд энэ дээр долларын индекс маань цэсрийн хөдөлгөөн орж болох гэж бодож байна. За одоо л өмнөх таазруугаа төхөөд ирцэн бас нэлээд хүчтэй таазан дээр буюу одоо юм resistance хэсэг дээр ороод ирцэн гэж хэлж болж байна л да. Энэ хоёрын дунд гэж харах юм бол за тэгээ энэ дээр орж ирээд юу хийж байгаа нь вэ гэсэн чинь 2 цагийн чарт ихэд нэг жижигхэн дунд цагийн цэрийн хөдөлгөөн хийж болж байна. За яг батарины зэрхэн зурх юм бол 3 дахь доотлын хүрэлт байхгүй. За дээдлийн тааз бол нэлээд тодорхой ингээд sideways яваад байна л да. Миний дэшээ стрэйт гарах юм бол ахаад нэг импульс хөдөлгөөн явах нь энэ дээрээс доошоо өсөх нь. За хамгийн сонирхолтой нь бас өнөөдөр гэптэ нэгдсэн тий. Нэгтгэж аа биш өнгөсөн 7 оных байна. За өнөөдөр бас гэптэ нэгж байгаа харагдажсэн. Алтан дээр гэптэ байсан тий. За тэгээд энэ батарь нь хаашаа стрэх нүг хэрвээ ер нь ол дэшээ чиглийнхэн дагав бол дэшээ стрэйт явмаар харагдаж байна. За тэгээд дэшээ стрэх магадлал нэрэ өндөр. Энэ яг гараад хаа хол явж ийж унах нь өмнөх импульс коп бизнесээр харах юм бол нэг энэ хавцаа өрөөл буцаад унахаар харагдаж байна. Тэгэхээр баг дэшээ чиглэлийн 51% тал гэж харагдаа. За миний төлөөр өнгөсөн дугаарууд төр ерхэд энэ таасны хэсгээр яриадсан. Тэгээд таасны хэсгээр бол ирчээд байна. За тэгээд тэрээ сэтлээд за дээдлийн энийг нэгэн сайн тааз болж байсан хэсгээр бол ирээд нэгэн эсвэл авч байгаа харагдаж байна. Өнөөдрийн байдлаар. Тэгэхээр өнгөрсөн чартуудтай хараад байхад бол энэ чээсээ бичсэн импульсийн хөдөлгөөн нэгэн том цаг correction орж гисэн. Тэгэхээр би миний өнцгөөс болохоор энэ импульсийн хөдөлгөөний correction чи том цагаар орж ирэх болов уу даа гэдэг өнцөг бол байгаа танилаа. Тэгэхээр бас ийм доошо бас явах уу гэдэгтэр бол цаг хугацааны юм дээр л харагдана. Тэгэхээр техникийн шинжилгээнүүд бол одоогийн байдлаар нэг correction хөдөлгөөн бол хүлээх сонирхолтой байна том цагийн. Тэгэхээр одоогийн байдлаар долларын нэлийн томоохон импульсийн хөдөлгөөн явцсан шүү дээ энэ доороос. Тэгэхээр одоо энэ чинээс зурглалыг харж хаад нэг correction хөдөлгөөн хүлээж хаад тухайн бүтэц одоо юу гэдэг энэ impulse хөдөлгөөнийг үргэлжлүүлэх хөдөлгөөн эсвэл эсрэгдлийн хөдөлгөөн гарч ирэх нүг гэдгээс хамаарч одоо ярилцгын төлөвлөгөө сетап зохиогоод явах хөдөлгөөн зурглал хэв одоо үлдэх гэдэг юм даа. Тэний сүм нь бол 15 минут ч юм уу дунд цагийн чарт дээр болохоор өнөөдрийн байдлаараа юу гэдэг нэг сайдын хөдөлгөөн ч юм уу тийм ингээд
тогтворч байгаа байдлын хөдөлгөөн бол харагдаад байгаа. Тэгэхээр та том цагийнхаа чартн дээр яг хуу correction гэж харахгүй маа гэхэд өнгөрсөн чартны таасны хөдөлгөөнөөс pullback-ны buy за эсвэл доош орж эхлэж утхад pullback-ны sell-ийн хөдөлгөөн ч юм ингээд нөгөө side-ийн хөдөлгөөн болоод таасны шат таасны арилжаа гардаг үед бол иймэрхүү хоёр онц бол хүлэгдэж том цагийн дараа харж байгаа. Энэ таасны хөдөлгөөнөөр ирсний дараа том цагийн хөдөлгөөн бол төлөвлөгдөн тэрнээс нь бол илүү дундцгийн чартны арилжааны төлөвлөгөө бол гараад явах тийм зөвлөлттэй байна гэсэн. Тэгэхээр энэ pullback-нуудаас хамаарад доош хөө дэш гэдэг зураглал хаах гэдэг та. Тэгээд долларос хамгийн сонирхолтой за хэрвээ 2.4 хэвээрээ хүлээлт байж байгаад 2.6 гэсэн бол CPI өндөрчлөө шүү дээ. Тэнгууд тэрэн дээр арга хэмжээ нь юу байх юм хэр за зах зээл баг багаар болно унаад исэн. Өмнөх сар ч гэсэн хүлээлтээс өндөр гарсан шүү дээ. Тэгэхээр дахиад бодлогын хувь 2% одоо ингэ CPI 2% хүртэл бодлогын хувь дахиад чангалал бас ийм доллар индекс энийг үрээ хаа дэше гараад ирж байгаа юм магадгүй шүү дээ. Тэгээд бодлого таарах юм бол тэгэл байгаа таналтай одоо Powell жишээлбэл индекс хий үзүүлэлтүүд гайгүй байна. Тэгэхээр тийм амир яран мөний бодлогын хувь нэмэхгүй 2% дээр бол гайгүй очичин гэж байгаа бол нөгөө талаас Трамп бол юу гэдгийг инфляцийг бууруулахын тулд бодлогын хувь бол нэмэхэд асуудал байхгүй ч юм уу гэх мэтчлэн хэд хэдэн талтай асуудлууд яригдаад байгаа учраас сонирхолтой тийм гинтийн өөрчлөлтүүд бол хүлэгдээд байна л да. Өнгөрсөн 7 өдөрт хэлжсэн шүү дээ 2.4 гэж бичигдэж байгаа боловч яг бабл наагач юм уу гэдэг нь 2.1 дээр гарахыг бол үсэхгүй байж байгаа. Тэгэл 2.6 гэдэг өмнөх өдөр нь 2.4 гэж ажилласан бол гардаг өдөр 2.6 болгоч юм гэж бичлээ. Янз бүрийн өөрчлөлт орж ирээд таньтай сонгол нь болсон ч юм уу болцсон болохоор. Тэгэхээр над тол бас сонирхолтой санагдаад байгаа. Окей. За энэ нэг дээр дараа хэсэг хугацааны дараа ямар шуухан нөлөө орж ирэх нь банагдууд дараагийн фомс дээрээс юм яригдах нь үгүй анзаарай. За Nasdaq дээр сток бол бас өнгөрсөн 7 хоног жоохон рейнж хэсэг явж байгаад за магадгүй зүгээр сонгуулийн хөдөлгөөний цэсрийн хөдөлгөөн ч биш тий. Шууд ингээ уналт ороод ирлээ. За дээрээ sideways үүсчихсэн. Ерхэт эсвэл арилжааны хувьд бол бас юм sideways бол тренд эргүүлж авах боломжтой. Нөгөө тал та бол трендийн цэсрийн хөдөлгөөн болж байгаа учраас болно. Энд дээрээ санзарч байгаа арилжаанууд хийхдэх боломжтой зүгүүд гэдэг. За одоо Nasdaq бол daily нэрээ нэг ийм pattern аль дээрээс ойж зураал ашиглах гал яваадсэн. Тэгэд энэ дээдлийн юу ууруга ирэхгүйгээр trend line дээр ирэхгүйгээр ингэж байгаа унах нь гэж анзаараадсэн чинь тэгээд дэшээ одоо л хүрээд ирлээ. За тэгээ унсан одоо болохоор юу байна вэ гэхээр энэ дотлын шалны trend line дээр дэмжлэгийн trend line дээр ингэж ирээд ойцсон. За тэгээд энэ ч одоо daily grain доо явдцсан. За дунд цаг дээрээгээд энэ дэшээ явж байгаа энэ трендийнхаа гэж харах юм бол сүлийн ёроолыг нилэн төхөөд ирсэн буюу энэ ёроолоо эвдэхгүй гэж анзаарч байгаа гэсэн. За daily grain доо дэшээ байна. 2 цаг дээр ахаад энэ таваа явдггүй гэж анзаарч байна. За энэ даврууд яг төхөөд ирцэн. Яг хөвч уналт бол хүчтэй байсан уу гэвэл байсан. Аа тэгтээ өмнө нь бас ч гэсэн ингээ харах юм бол хоёр том кандлууд байсан ч гэсэн буцаад өсөх боломжтой байгаад зддаг. Тэгэхээр би бол дахиад одоо чиглэлийнхаа дагуу гэх юм бол дээшээ арилж аануу төрхөөд төлөвлөх боломжтой гэж анзаараад байна. За баг цаг руугаа оруулж аваад одоо энэ уналтын хөдөлгөөний энэ уналтын хөдөлгөөнийг дээш нь эргүүлэх хэлбэрүүд үүсгэх нь үү те. За энэ 7 октоо багтаа нэг иймэрхүү хэлбэр үүсч юм бол арилж аанарах боломжтой гэж хараад байна. За дабл ботом үсээд зэтрэх юм бол мэдээж арилжааны оролтын за эсвэл за энэ том батер нь үүсчихэл чинь лоо дуусчих واخа. Ийм трендийн төсөөлд үүсдэг батер нь үүсчихвэл оролтоо хийн. За тэгээд тренд лайн дээрээ итгээд яаж байгаа учраас pullback хөдөлгөөнөд аваад байгаа учраас энэ дээр эрэхт нь бас нэг харж агаад buy гэж бодоод энэ иймнийхэн дор stop lossтэй. Иймэрхүү байдлаар анхлаг дахиад buy хөдөлгөөнүүд хийвэл хий гэж бодоод байна. Одоо яг дунд цаг том цаг нөөлө дээш явцсан. Тэгээд хүчтэй дийлийн support trend line дээр ирж байгаа учраас дэше арилжаануудаа төлөвлөлөл мэдээж 15 минутын дээр чиглэлээ эргүүлж аваад дахиад шинэ трендэ үүсгэж аваад орно гэсэн үг л дээ. За Nasdaq-ийн зураглалууд бол нэлийн нэлийн одоо замрааг олчлаа л да үди бүсээр ярилцсан ч юм хийхэд. Гэхдээ яг хоо өнгөрсөн цагийн чартыг гэрхэд ингээд томоохон volume-тай харахад бол энд нэг таасны хөдөлгөөн бол volume-ийн үнс дээр бол гарч байгаа юм. Тэгэхээр яг саний ярьсанчлан юу гэдэг дэшний зураглал дээр үнс одоо юу гэдэг одоо уйлтнаа гэж хэвэл илүүтэй энэний таасны pullback за юу харуул зүгээр санагдаад байгаа. Яг тэгэхээр энэ дээдлийн хэсэг дээр бол уналтын хэсэгтээ нэлийн том volume орж ирсэн. За дээрэс нь энэ яг үндсэн том volume бол яваад байгаа. Тэгэхээр энэ volume-ийн таас энэ байх учраас энэ чэнс pullback өгөөд ингэж явах юм уу хөдөлгөөн бол байвал
илүү тухтай орлол болдог. За дундцын чарт дээр болохоор энэ маань илүүтэй дотлын энэ хэсгийн бүсүүдийг ер нь бол илүү шалгахгүй зүгээр санагдаад байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ нэг бүтэц задраад энэ чэнс энэ чи ч юм уу ингэж нэг хоёр орж ирэх орлолтон дээр бол арилжаа хийхэд л нэг тухтай арилжаанууд байдаг учраас иймэрхүү өнөөдрийн байдлаар бол дээ ярилж байгаа төлөвлөгдөд. За том цагтай уйлдуулаад харахад бол саний таасны хэсгээр бол ингэж ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр ингэж ирж байгаа болохоор ерөөхдөө нэг хэрвээ маань өөрийн чэнс эсвэл авах юм эсвэл буцаж орж ирээд ингэж эсвэл авах сайн авч чадах юм бол нэлээд дэжгүй томоохон хөдөлгөөн бол байж болох уу хөдөлгөөн бол гарч ирнэ. Гэхдээ энэ чинээс явж байгаа импульсив хөдөлгөөний correction үүдлийн чинь орж ирэх боломжтой хөдөлгөөн бол гарч ирнэ тэ. Тэгэхээр ийм risk-тэй байгаа учраас дундын дээр чинь илүү төлөвлөд арилжаанд хийж ивэл тухтан болов гэдэг бол настаг дээр хөдөлгөөн бол гарч ирчээд байна. За эсвэргээр яг уу ийм бүтээц за энэ дээр гарч иж байгаа нэг хоёр сайд хөдөлгөөн ч юм уу ийм бүтээц гарч ирээд ирэх юм бол тэнчэнс бол илүү нөгөө том байна уу дундын байна уу төлөвлөхүүд нэлээд дайжгүй төхөн болж өгдөг учраас темирхүү хөдөлгөөн бол ялч настаг хөдөлгөөн дээр бас төлөвлөж байна да. Тэгэхээр энэ доор байгаа арилжааны бүтээц зөвөр ингэж correction хөдөлгөөнс сайд хөдөлгөөн үсэхүү эсвэл энэ маш хурд ингэж ч юм ингээд яваад ингээд дэше ингээд яваад тах уу тий. Тэрийг бол дараа 7 хоногийн илүү тухтай харах бах яа гэхээр нэг сонгуулийн дараах хөдөлгөөнд бол нэлийн импульсив хөдөлгөөн бол явцсан ямарч бүтээгдэхүүн дээр тэгэхээр темирхүү бүтээц зүйл ихгүй бол одоогийн байдлаар л нэлийн риск дээр ч юм хийх хэрэгтэй юм да. Окей за gold за golden дээр за golden дээр нэг юм сирен дотор явж байсан гэсэн сирэгээ сэтэрсэн. За тэгээд одоо бол D-ийнхаа шинжилгээнүүд орчих. За сирэ бол энэ сирэ бараг цаашдаа одоо л ашиглахдахгүй болчих шиг болоо. Энд дэдлийн оройн цаг бүгс энд дэс эспилайн дээр нэлийн төвшө дотл параллел энд дээр зэрхэн байсан учраас энэ дээр ашиглах боломжтой болов гэсэн чинь шууд дундт мэн ороод ирсэн. За тэгэхээр энийг түр алга болгоч. За golden-ы 7 хоногийн чартыг харахаар ерхэд хоёр том тэг уналтын кандл гарцсан. За тэгээд энэ том уналтын кандл бол өмнөх одоо бараг хэдэн сарын өсөлтийг шууд ингээд эвдээд унаад ороод ирсэн ба. Тэгэхээр би энэ уналтыг бараг цаашаа яхаад үржлэх боломжтой юм болов гэж бодоод энэ голтны нэг цэвэрхэн хөдөлгөөн яваад идэг талны өмнөх викнуудын ханцрын хөдөлгөөнүүд ч юм уу сэтэрсэ оройнууд болно ингээд шалгаад яваад тэгээд энэ дээр бас яг цэвэрхэн бол ирж шалгаж амжаагүй байндэ буцсан. Тэгээд бараг ийшээ их хүрээд ирэх юм болов уу гэж бодож байна. За гихтээ одоо ингээд дэйли дээр арахаар дэйли дээр болонгуут ингээд лаануудынхаа хөдөлгөөнийг арахаар ингээд унсан лаанууд буцаж дээш өсөж ингээд хаагдаад за яг ногоон биш ч гэсэн доор ингээд виктэй хаагдаад байгаа шээс энэ дээр жоохон сонирхолтой байна. А ер нь юу гэсэн үг гэдэг ахэр унгаад унсан ч ингээд хон унсан ч гэсэн дээрэ жижигэн битэй хаагдаад байна. Ихэр баяруудын хүч тодорхой хэмжээнд жоохон орж ирээд байгаа болов. А селрүүд нь яг дилтцэн дилтдэгдэгөө ч гэсэн ерхэт ингээд биеийн жижигрээд байгаа учраас энэ дээр ингээд энэ трендийг бас ингээд ирүүлж байгаа мэдээлүүлж болохоор лаанууд хаагдаад байна л да. За тэгээ одоогийн явж байгаа хөдөлгөөн өөрөө энд нэг юм таад шалан дээр байна. Энийг өнөөдөр яаж эвдэх нь үү гэдэг хөдөлгөөнийг харъя. За 2 цагийн буюу дунд цагийн чарт дээр арах юм бол дээшээ явж байгаа импульс мэн өөрөө өмнөх импульс хандсан энэ хөдөлгөөнийг ийшээ явахад тавихаар ингээд хандсан байгаа тийм. А тэгээд энэ дээрээс энэ хандсан хөдөлгөөн дээр нэмээд ингээд шалтааж байгаа учраас би бол өнөөдөр энэ дээрээс жоохон унаад энийг бараг шалгаж байвал надад илүү тухтай байна гэсэн шинаны ихэд а үгүй бол энийхээ дээр гаргаж ирээд довын нэвдүүлээ дахиад энэ таазаа шалгахт нь ороод за тий энийг энэ хавийн довоо эхлээд хэрэгтэйсэн шүү дээ 2 цагийн дов нь одоо ингэж явж штэ шинэ ороод өмнөх ороод энийг эвдэхгүй гэдэг лоур хай байгаа энэ хай лоур хайг одоо эвдэхгүйг илүү сонирхолтой санагдаад энийг эвдсэний дараа дов иргээд дараагийн батарей нүсэд ингэж явах гэдэг боломжтой байгаа учраас энийг эвдэхгүй гэдэг утгаараа эхний хэлжинд энэ хавиас сэл яваад энэ шалыг авчвал илүү тухтай. За энэ мэн бас ингээд доороо баталгаажуулаад ингээд өмнөх яролоос сэтлүүлээд оруулах илүү зүгээр. За нэг юм ихүү баг 3 талт план байна гэж хэлж болж байна. За нэгт энэний дээр ингээд дээшээ шуус төрчих магадгүйгээд хоёр талхаар эндээс дээшээ энэ өмнөх оройг эвдүүлээд дээш нь гаргаж ирээд энэ доош нь ингээд байдаад за гуравтх нь болохоор энэ дээрээсээ шууд унаад өмнөх доовоо сэтлж унаад ингээд ийшээ гэдэг. За ийм 3 төрлийн чиглэл байна. Тэгээ дараагийн талаагт аль нэг гэдэг нь харъя да. За миний болохоор 4 цагийн чартыг илүү апл зүгээр харагдаад байна л та. Тэгэхээр өмнөх чарттай харьцуулахад энэ өөрөө энэ дээр нэг бүтэц за энэ чэнс
сэтэлжээ, буцаж орч ирээ, пулпэкийг гарч байгаа хөдөлгөөн. За дараах нь энэ дээр нэг бүтэц. Энд дээр гарч ирээ бүтэц пулпэк хийлээ энэ шиш явах ч юм уу тий. Тэгэхээр том цагийн чартан дээр болохоор илүүтэй харвал илүү энэ хөдөлгөөн рүү ирэх болов гэдэг бол үнсэг гарч ирээд байгаа. Аа тэгэхээр энэ хөдөлгөөн баа яваад ер нь илүү ишээ гэдэг зурвал том цаг дээр харагдаад байна. Аа тэгээд энэ чиньсээ буцаж ирээд бүх тийчээс одоо бүтцээ үүсгээд илүү тогтмолтой хөдөлгөөн ч юм уу байх боломжтой болох гэдэг үнсэг гарч ирчээд байгаа. За нөгөө талаар яг энэ дээр өнөөдрийн гэпний хөдөлгөөний жижигхэн зүгээр ингээд харахад бол Джой Байден ерөөхдөө Оросын юу ч юм уу тийм ингээд нөгөө өдөртлөхгүй Путин нэг гар өдөртлөх Путин мэлээ тийм. Тэр Путин ерөөхдөө харбах болно гэсэн тийм юу хэцэн л байна л та. Тэгэхээр гих мэдчлэн мэдээнад ерген тийм байдлаар орж ирээд алтыг бол өнөөдөр өсөж чүү гэж хараад байна. Тэгэхээр энэ импульсив хөдөлгөөн бол нэлээд дагаад явчих болов уу гэдэг өнөлгөн байна да. Тэгэхээр шууд доошоо орж ирэхэд гэдэг өнцөг бол нэлээд хэцүү. А гэхдээ дундсын шаардан дээр бол илүү доошоо оруулж ирж байгаа дайрч ивэл бас тэгээд чүү бүтцүүд бол байгаа тань. Яг тэгэхээр за энийг бүр нийгмийн утгын шаардан дээр авчрах юм бол ерөөхдөө энэ чээс авч ирсэн бүтц маань докторчод энэ ч таасны хөдөлгөөн үүсгээд ингэж орж ирвэл илүү энэчнээс бай хөдөлгөөн үүсгээд дагаж дээш нь орох юм бол хөдөлгөөн бол харагдаад байгаа. Тэгэхээр энэ чээс авч ирсэн хөдөлгөөнийг дагаж орё гэж бодож байвал минийд бол илүүтэй би энэ хөдөлгөөнийг ийшээ эргүүлж ингэж хөдөлгөөн бол хорох сонирхолтой бол хүлээгдэж байна дээ ялж энэ. Гэхдээ Нью-Йорк хөдөлгөө одоо хөдөлгөөнийг тэт ерхэд юм хөө зурглах гарах юм мэдхгүй учраас ямар ч том цэг хөдөлгөөн бол дээшний хөдөлгөөн бол миний хувьд л харж байна. Дунд цаг дээр бол тэр одоо саний таасны хөдөлгөөнөөс эсрүүцэл аваад шалруу ирчихэлэн бол ерхэд нэг бай хөдөлгөөн бол төлөх сонирхолтой байна. Хэрвээ энэ маний шийдлээд орж ирээд энэчс пултбек өгөөд явах юм бол ямар ч өнөөдрийн байдлаар энэ гэп дараагийн хөдөлгөөн хөдөлгөөн бол хүлээх гэдэг юм. Тэгэхээр энэ ч нэг бүтэц зүгээрөө дараагийн хөдөлгөөн дээр үүсгэж ч юм уу те ороод ирэх юм бол энэ чэнс илүү нэг сайд хөдөлгөөнөөс шийдвэр гаргах ч юм уу юм хөөт бүтцүүд бол ялчихгүй янз бүрийн бүтцүүд бүтцийн зурглал харагдаад байгаа. Тэгэхээр хатны хөдөлгөөн бол өнөөдрийн байдлаар ажилсан жижиг цаг болоод дунд цагийн хөдөлгөөн дээр харъя гэж бодлоо л та. Тэгэхээр энэ ч нэг хөдөлгөөний гэп бол байх учраас энэ хөдөлгөөний гэп нөхөллөөд нэлээд том цагийн шалны хөдөлгөөн гэж үзээд нэг бай орох бол ирээ бүр ирэх юм бол бүр доош ирж чадах юм тийм бол хөдөлгөөн бол хөдөлгөөд бол хүлээж байна. За түгэл нэ алтч юм бас лэтэл байх юм байна та хатны хөлөд болоод үгүй. За биткойн дээр хальт гарчээ гэж бодож байна. За биткойн бол дахиад all time high хийлээ. Одоо 94 хүрчээд унсан уу? За арай ч 94 үрээгүй 93 гараад унсан юм байна. За Binance Coin-аар бол за миний хувьд биткойн дээр жоохон ёотэй байснаа энд задарж байгаа битэрн задарж байгаа үед ингээд би энэ жижигсэт байгаа учраас энэний цаашдаа би яах вэ гэж анзаарч ирсэн. За стерсэн шиг стернэл гэсэн амир хүчтэй импульс гарч ирээд 93 гэдэг хан шиг бүтээчлээ. За хари энэ өмнөх батарины өмнөх импульс ийшээ яваа дууссан уу. За батарины өмнөх хөдөлгөөн ийшээ импульс нь яваа дууссан. За тэгээд дэдэл аануудаа анзаархаар ингээд өвөн докторчж байгаа мэдээлэл авч болохоор байгаа. Дан ногоон лаанууд байсан бол ингээд лаанууд нэрэлжлээ л дээ. За тэгснээ дээрээ зүртэй лаанууд өнөөдөр ч гэсэн баг эвгүүл агтах гэж байна. Нэмэг лаан байгаас мадуу цэрийн хөлөнд очих боломжтой юм болоо гэж анзаарч байна. За хоёр цаг дээр хадавд тавиад харахаар. За арай олон тааз арай олон лаанууд огтлцуулсан нэг тааз зураад за тэгээ дэшэ тренд лайныг зурсан байна. За дэшэ за батэр юм биш байсан шүү. Талаарсан байна. За тренд лайн зурсан. За тэгээд магадлаар бол би бол одоо энийг үн докторчод байгаа учраас тэгээ энэ таазаас тэр чадахгүй байгаа учраас ингэж унж орж ирээд ингээд энэ дээр нэг юм том бүтц юу батар нь үсээд за тэгээ энэ мань өөрөө цэсрийн хөдөлгөөн болоод иймэрхүү анзааны юм үүсэх юм болов уу гэж бодож байна. За ингэвэл бас мэдээж дахиад арилжаанд орох гэж байгаа хүмүүстэй илүү тухтай одоо арилжаа давхарлах гэж байгаа ч юм уу тийм хүмүүстэй илүү тухтай энэ дээрээс явж байгаа хөдөлгөөн одоо ингээд энэ дээр хүмүүс ашиг авч зарж мараа тиймэрхүү хөдөлгөөн явах боломжтой. За бүр муухайгаар хэлвэл энэ хөдөлгөөн явах боломжтой. Атлан л сонгуулиар өссөн шүү дээ. Одоо болно шүү дээ. За тэгэхээр нэг юм биткойн дээр тиймэрхүү таамагтай байна. Ирэхэд жоохон одоо сайд вэ явах
боломжтой юм болов уу? Өмнөх импульсэнд яваад дуусах учраас гэж харж байна да. Окей. За, энэ 7 оныхоо мэдээлүүд ингээд арчиж, шинжилгээнүүд маань ингээд дууслаа. За, өнгөрсөн 7 оногт валютууд дээр, бусад валютууд дээр маань CPI дээр гараад, GDP дээр гарцсан. За, энэ 7 оногт евро болон паундууд дээр CPI-уд нь үлдэж байгаа юм байна. За, тэгээд одоо нөгөө цаг өөрчлөгдсөн учраас ихэнх 8:30-д гардаг байсан мэдээнүүд маань 9:30-д гарч байгаа. За, тэгээд 9:45-ийн мэдээнүүд 10:45-д гарч байгаа. Тэгэхээр цаг нэг хойшлцсан гэдгийг санах хэрэгтэй. Манайхаар 8:30 байсан бол тэрний дандаа өөрчлөгдчихөд байгаа. За, ерөнхийдөө нэг амар хүчтэй мэдээнүүд бол байхгүй болов уу гэж бодож байна. А, тэгтээ яг хац зах зээл дээр солилгоо оруулж ирдэг мэдээнүүд бол байна. Тэгтээ бүгд яг аваа залдаг мэдээнүүд бол харагдахгүй байна. Тэгэхээр гайгүй хаа гэж бодоод байна. Ерөнхийдөө евро, паунд, доллар 3 дээр л анзаарах хэрэгтэй юм байна да. Яг нэг сайн нэг алтны хөлбөн дээрс нэг байдны юу гэж дээр ярьсан шүү дээ. Аа. Яг жижигхэн зүгээр л нэг мэдээр замчид давхар ярьчихад одоо Трамп одоо сая ерөнхийлөгч сонгуульд ялчихсан. Тэгэхээр цаард нь руу нөх хугацааж байт юм аа л да ерөнхийдөө. Тэгэхээр онгорсан сууч юм. Тэгэхээр тодорхой тэр хугацаанаас өмнө шийдвэрүүд бол ялч яваал байх л да. Аа, дайн зогсож магадгүй гэдэг хүлээлт бол Оросын дайн зогсох гэхээс илүү нөгөө дайны одоо оролцоо нь арай өөр байх хүлээлт бол Оросын талаас хүлээлт бол үүсгэж байгаа. Трамп гарснараа нэгсэнтэй энгийн гэрээ байгуулах гэж гсэн одоо зэрс юм хүчэрч юм тэр орохгүй байх боломжтой гэдэг онцгой харчиж байгаа. Аа, гэтэл нөгөө Байден нэг юм тийм тэрнээс өмнө одоо нэг шийдвэр гараад тийм одоо жишээлбэл саний буужин тагч юм уу гэх мэтлэн шийдвэр гараад тэгэхээр хэрвээ цагаан ордын дараа одоо нүгөө орчих юм бол шийдвэрүүд нь ямар хуу гарснаас хамаараад бас энэ нэг алтны ханш болоо бусад зарим зах зээлүүдийн ханшнаач гэсэн хөдөлгөхгүй л байнал та. Тэгэхээр яг нэг он гартл нэлийн тим нэг савлгаатай байх өнцөг бол байж болох уу зөнцөг бол гараад байна. Тэгэхээр хэрвээ энэ нөгөө шийдвэрүүд нь айтайхан байхгүй бол дэлхийн урд удаа нэхлэх гэсэн Оросын одоо юу гэдгийг санаалог байдаг шүү дээ. Нөгөө Оросын газар нутгаар дахиад яхах юм бол урд удаа нэхлэх билээ гэсэн тийм үг зүйл гарч байгаа. Тэгэхээр алт бас урт хугацаанд бас ямар хөө байдал гэдгийг одоо шийдвэр нь бол Трамп цаад нүүсний дараах бас шийдвэрүүдэд самарх гол юм гэж хараад байна. Тэгэхээр мэдээний нөлөө бол нэлээд амар байна. Тэгэхээр одоо юу гэдэг энэ нөгөө календар дээр байгаа мэдээгээс илүүтэй гэнтэй нөгөө улс төрийн шийдвэрүүд нэлээд хүчтэй байгаа учраас бас боломжтой байхгүй болохгүй үед байна да. Нөгөө төлөвлөгдөж гарахгүй мэдээнүүд байна шүү дээ. Окей. За, тэгээд ингээд бидний одоо чиглэл ингээд хитгүн хүний л том том шийдвэрүүд дээрээс ингээд тодорхойлдог цаг хугацаа болоод ирлээ. Одоо яа их вэ? Дасан зогцохоос өөр арга халах та. Окей. За, ингээд энэ 7 өнөгт хөргсөн шинжлэх мэдээлүүд маань ингээд дуусчихээн. За, Фредерис Найтэд ирсэн. За, зочид болон ирж илтгэл тавьсан анарах та. За, тэгээд хамт зориг өрөөсөн бүх хүмүүстээ баярлаа. Таалагдсан гэж найдаж байна. Тэгээд тарахгүй, тардгүй хүмүүс байлээ. Дараагийнхыг трейдерээс үүр цайлт гэж нэрлэе гэж ерөнхийдөө шийдэж байгаа. Шүн нь бол багдаж байна. За, тэгээд дараагийн дугаараараа уулзцагаая. Ирсэн бүх хүмүүстээ баярлаа. Баярлалаа. Баярлалаа.